Сайн мэдхан уулзагчдээ манай цаг зурвал нэвтрүүлгийн маань нэг шинэхэн дугаар эхлэж байна. Бид нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаараар Баян Хонгор аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газраас хөдөлмөр эрхлэлтийн чиглэлээр аж ахуй нэгжцээхүүд, ахмад настан, хөгжлийн бэрхшээлтэй иргэн, залуучуудад иргэн төлөвлөгдөх нөхцөлтэй хүүгүү олгогддог зээлд хамрагдсан хүмүүсийн үйл ажиллагаа та бүхэндээ танилцуулъя. Баян Хонгор аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газраар дамжуулан хөдөлмөр эрхлэлтийн чиглэлээр ажлын байрыг дэмжих хөтөлбөр, хөдөлмөрт бэлтгэх хөдөлмөр эрхлэлтийн ур чадвар олгох хөтөлбөр, залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр, малчдын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр, хөгжлийн бэрхшээлтэй иргэний ажлын байрыг дэмжих хөтөлбөр, ахмад мэргэжилтний зөвлөх үйлчилгээ дэмжих хөтөлбөр гээд нийтдээ 6 хөтөлбөрөөр амжилттай хэрэгжсэн. Хөдөлмөр эрхлэлтийн чиглэлээр 2016-аас 2020 оны хооронд бол бид одоо өмнөө тавьсан зорилтоо амжилттай биелүүлэн ажиллаж байна. Энэ 4 жилийн хугацаанд манай байгууллагаас одоо дамжин манай байгууллагын одоо хөдөлмөр эрхлэлтийн чиглэлээр ажилладаг манай хөдөлмөр зурчлаараа одоо дамжин нийтдээ нэг 5600 орчим иргэдийг бол хөдөлмөрийн одоо салбарт ажилд зурчлан ажилласан юм дүн мэдээ байгаа. За, ажлын байрыг дэмжих, ажлын байрыг хадгалах чиглэлээр бол бид жил бүр нэг 450 орчим сая төгрөгийг жил дунджаар нэг 80-аас 100 одоо төсөл хөтөлбөрт олгож Баян Хонгор аймгийнхаа иргэдийн хийж байгаа одоо хуурай хөтөлбөр эхэлж байгаа жижиг дунд бизнес эрхэлж байгаа иргэдийг дэмжин ажиллалаа. За, мөн одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг дэмжих чиглэлээр хөтөлбөр хэрэгжүүлдэг. Энэ төсөлт бол жил бүр одоо 30-аас 60 иргэн болвол хамрагдаж жил бүр одоо санхүүжилтийн хэмжээг бас нэмэгдүүлж энд одоо дунджаар ингээд тооцоод үзэх юм бол жил дунджаар 100 сая одоо 4 жилийн хугацаанд 400 сая төгрөгийг зарцуулагдсан юм дүнтэй. За, манай Баян Хонгор аймгийн хөдөлмөрийн зах зээл дээр өнөөдөр залуучууд бас ажил эрхлэх боломжоор хамсхан байд. Тэгэхээр бид нар жил бүр одоо энэ залуучуудынхаа харааны бизнесийг дэмжих чиглэлээр төсөл хэрэгжүүлж байгаа. За, анх одоо 24 сая төгрөгөөр 3 бүлгийн 15 залуучуудын харааны бизнесийг дэмжижсэн бол одоо өнөөдрийн байдлаар одоо 4 жилийн хугацаанд бол нийтдээ 89 залуучуудыг харааны бизнесийг дэмжиж 200 гаруй сая төгрөний санхүүжилтийг олоод зээлийн одоо иргэн төлөлд хугацаанда хэвийн төлөвтөд ингээд бас нэг одоо энэ харааныхаа бизнесийг хөтлөж байгаа залуучууд бас нэг том бодо боломжийг нэг ажиллаж байна. Малчдын одоо хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр мал дээр гарч байгаа иргэдийг малчлуулах чиглэлээр бол бас төсөл хөтөлбөрийг бол хэрэгжүүлж байна. Энэ одоо малчдын хөдөлмөр эрхлэлийг нэмэгдүүлэх чиглэлээр 4 жилийн хугацаанд нийтдээ Баян Хонгор аймгийн төсвөөс бол одоо 400 гаруй сая төгрөг. За, манай байгууллагаар дамжаад нэг нийтдээ ингээд тооцоод үзсэн бол 1 тэрбум төгрөний санхүүжилт олгодод нийтдээ Баян Хонгороос одоо аймгийн төв болон сумын төвөөс одоо гарсан 100 жил 100 өрх гэж тодорхой бодох тул 4 жил 400 өрх цаана одоо 800 өрх дэдний одоо хүмүүсийг 2-оос одоо 3 хүмүүстэй гэж бодох юм бол Баян Хонгор аймгийн 1200 гаруй одоо иргэн бол бас боломжийн одоо ажил амьдралтай малла малла сайхан амьдрахын боломжийг бид бас бүрдүүлэн ажиллалаа. Залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих стартап арга хэмжээний хүрээнд 2017 онд 3 бүлгийн 15 залууд 24 сая төгрөг, 2018 онд 4 бүлгийн 20 залууд 40 сая төгрөг, 2019 онд 16 бүлгийн 48 залууд 150 сая төгрөгийн иргэн төлөвлөгдөх санхүүгийн дэмжлэг олгосон байна. Тэгэхээр таны хувьд одоо хөдөлмөр халамж үйлчилгээний газраас зохион байгуулдаг одоо стартап хөтөлбөртөөс сурагчтай удирдан оролцсон гэсэн энэ талаар. За, стартап одоо энэ төслийн уралдаанд тэмцээнд манай хүүхдүүд оролцсон байгаа, оролцоод энэ хэд мань 10 сая төгрөний эрх авсан. Тэрүүгээр хүүхдүүд мань одоо ачаатай тэмээний нэртэй юм бүтээлүүд хийж байгаа. Бид хэд бол бүтээлээ ямар ч гэсэн хийгээд эхэлцээ борлуулах тал одоо борлуулах ер нь тал дээр л явж байгаа юм да.
За тэгэхээр яг коллежт мэн яг юм гар урлал анги байдэм үү? Коллежт мэн гар урлал анги гэж байхгүй, зөвхөн хүүхдүүд ингээ хичээлийнхаа бус цагаар дуулан маягаар бол над дээр ингэж ярьдаг. Тэгээд одоо энэ юунд ангид ингэж цугларсан хүүхдүүд маань нэг ийм сургуулийн дотор хоршоо болоод тэгээд энэ хэд маань нэг хоршоогоор ингээ уралдаанд орсон байгаа. За, хөтмөр халамжуулчихны газраас одоо зохион байгуулалтыг гарааны бизнесийг дэмжих стартап хөтөлбөрт хамрагдсан одоо политехникийн коллежийн сурагч. Гамбатрийн дүүрэн тоо гэдэг. Би Баянгарын политехник коллежид 2019 оны 18 онд ирсэн суралцж барилгын цахилгааны нэг ангид суралцдаг. Тэгээд 10 сарын 1-ээс эхлэн энэ клубт ирсэн суралцж Өмнөхийн галба гэдэг хошоо олно. Ингээ хүүхдүүдэд нэмж ингээ хүргэнтлээ. Тэгээд 19 оны 10 сарын үеэр гарааны бизнес шиг дэмжих стартап тэмцээнд оролцож 10 сая төгрөгийн хөрөнгө оруулалт авч чадсан байна. За, ер нь бол мэрэгчлэн цахилгаан чинь тий. Тэгээд өөрийн дур хүсэл сонирхлоороо бас энэ гар урлалын юмд явж эхэлсэн байна шүү дээ тий. Тий. Хүүхдүүдэд ашигтай. Тэгээд мэрэгчлээсээ бус гэртээ тэгээд ер нь өөрийнхөө хөгжүүлэх талаараа их айгүй тустай манай клуб нь. За, яг стартап хөтөлбөртөө яг юугаар оролцсон? Стартап энэ гарааны бизнес дэмжихэнд болохоор тэмээгээр оролцсон. Монгол руу уламжлалаа арай нэг төгөөнд дэлгэрүүлэх маягаар өгсөх тэмээ гэсэн юм аа. Тэгээд цэцэрлэгийн хүмүүстэд Монгол ер нь тал руугаа уламжлалыг дэмжих талаар л нэг яаж оролцсон байна. Манай хоршооны төслийг дэмжсэн Баянгар аймгийн хөдөлмөр халамжуулчлагын газрын хамт олонд болон манай борлуулалтыг дэмжиж өгсөн Баянгар аймгийн засаг танд дараах танд баярлалаа. Хуваарийн хөдөлмөр эрхлэгчдийг дэмжин 2017 онд 26 иргэнд 45 сая төгрөг, 2018 онд 67 иргэнд 138 сая төгрөг, 2019 онд 82 иргэнд 215 сая төгрөгийн иргэн төлөгдөх санхүүгийн дэмжлэг олгосон. За, манай цаг цорол нэвтрүүлэг маань үргэлжлэн баруун бас худалдааны төвийн өргөтгөлд одоо үйл ажиллагаа явуулдаг ойдлын цехээс бас та бүхэндээ хүрж байна. За, тэгэхээр таны хувьд ясаг нэг ойдлын цехийг үйл ажиллагаа хэзээс явуулж эхэлсэн бэ? За, одоо ойдлын цехийн ажиллагааг өргөтгөлийг одоо нээснээс нь хойш энэ баруун бас худалдааныхаа төвийг үйл ажиллагаанд орсноос хойш 16 оноос хойш эхэлсэн байгаа. Тэгээд одоо эдийн болтол энэ баруун бас хамтраа ажиллаад энэ өрөөгийн төрөслөөд явж байна. Одоо манай Баян Хонгор аймагта одоо хамгийн бараг үйлдвэрийн хэмжээнд очихоор тийм үйлдвэрийн цехүүд болсон байгаа. Нийтдээ манайх одоо 22 павилантай 30 гаруй ажилчтай одоо ойдлын цехэрээ төвлөрцөн байгаа даа. Одоо ер нь манайхыг ер нь мэддэг болцсон. Тэгээд ер нь төвлөрцөн болохоор хүмүүс ч гэсэн өгөөжлүүлэхэд маш амар хялбар. Бас тэгээд үйлчлэгнийхэн төв рүү орчоод эргээд орж ирээд бас цахилгаа өгөөд бас ингэрээ яваад үйлчлэх бүрэн боломжтой. Тэгээд ер нь аль болохоор ер нь үйлчлэгнүүд ойртцсон гэж хэлэхэд болно. Тий. За, тэгэхээр аль нэгэн үйлдвэрлэл үйлчлэгийг явуулахын тулд бас тулгардаг бас асуудлууд байдаг тий. Таны бас нэг үйлдвэрлэл үйлчлэгийг явуулж эхлэхэд тулгамдчихсан асуудал нь юу байсан бэ? За, мэдээж байлгүй яах вэ? Одоо энд нэг төрөнд одоо санхүүгийн материалын дутагдaltaй байсан. Энэ жил бас ажлын байрыг дэмжих хөтөлбөрт нь хамрагдаж хөнгөлөлт идэлсэн байгаа. Тодорхой хэмжээгээр бол нэмэр тус нэмэр бол болж байгаа. Энэхүү зээлийн ясаг банкны зээлүүдээсээ бас яг ямар ялгаатай байгаа юм бэ? Бас иргэн төлтөнд бас та хэрхэн хийдэг? За, банкны асан бол одоо хүүг байгаа шүү дээ эн чинь тий. Хүүгүй. Тэгээд бас улирлаараа хуугаа төлждөг болохоор бид нар бол маш боломж. Тий. Одоо нэг орлоготой үе, орлогогүй үе гэж байгаа шүү дээ бид нар чинь. Цагаан сар үеэр бол ер нь их тажгүй байдаг. Тэгээд одоо яг эдээд ингээл хавар ингээд цагаан сар өнгөрөөд нэг хоёр сар дамал айгүй бас бага байдаг. Тэр үе мууийг л харгалж иж үзээд аль боломжтой орлоготой үеэрээ хуваагаа төлөх боломжтой болохоор маш онцлогтой, маш боломжтой. Нэмээ төрөөсөө хөнгөлтэй гэж олгодог гэсэн. Таны хувьд бас яг энэ хүү төрөөсөө хөнгөлтөд бас хамрагдаж чадсан уу? Чадсан. Энэ жил одоо төрөөсөө хөнгөлтийг аваад одоо манай хүмүүс ч гэсэн одоо бүгдээрээ төрөөснөөхөө хөнгөлтөнд бүгдээрээ хамрагдсан байгаа юм. Энд доо хүмүүс. Тий.
Тэр хөдөлмөр халамжуулахны газраас явуулж байгаа энэ ажлын байр дэмжих хөтөлбөр маань та нарын амьдралд бас хэрхэн өргөж өгч байна? Мэдээж өгөлгүй яг энэ ч одоо энэ COVID-19 гээд одоо энэ жилийн хувьд бол одоо маш хүндрэлтэй байлаа. Энэ үед бол одоо төрөсөн хөнгөлөлтийг аваад одоо төрөсмөрөөсөө сайхан хийгээд ингээд явах чинь бас маш их хөнгөлөлтэй, маш их тустай байлаа. 2009 онд хөдөлмөр халамжаас зохион байгуулсан нөгөө мэржлийн чиг хүрэмжээ олгох тийм сургалтанд суугаад тэгээ тэрнээс хойш Монгол дэлээр үйл ажиллагаагаа явуулж исэн. Тэгээ Монгол дэлээр үйл ажиллагаагаа явуулж гаад Монгол дэлчин болохоор зэрэг наадамнаар цагаан сараар илүү их эрэлт хэрэгцээтэй бусд үйд нь болохоор зэрэг харьсангуй бага борлуулалт байгаа учраас өдөр тутмын чөлөөт хувцс хийх юмсна гэж ер нь их зорж байгаа. Сүүлийн 3 жил болохоор ийм подволк тийм хүүхдийн том хүний подволк ингэж хийгээд энэ Солонгос материалаар ингээд нөгөө подволкныхаа материалыг авчдаг хиллээд метраар ингээд авчдаг учраас ерөөхдөө нэг өдөр тутмынхаа хэрэгцээнийх нь ингээд бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх юмсна гэсэн ерөөхдөө их зорж байна. Тэгээд хөдөлмөр халамжаас үйл явуулж байгаа энэ төсөл хөтөлбөрүүд нь болохоор зэрэг ерөөхдөө эзнээ олсон маш их эрэлттэй хэрэгцээтэй юу зөв байдаг. Хөдөлмөр халамжаас манай хүүхд болохоор зэрэг одоо 2 жилийн өмнө нөгөө мисүүд төгссөн хүүхдүүдэд 2 сая төгрөгийн хөнгөлтэй зээл олгсон байгаа. Тэрнээс охин маань 2 сая төгрөг аваад тэгэд энэ подволк уух маш явсан. Энэ хавар болохоор зэрэг бас нөгөө 35-аас дээшнийхэнд бас хөнгөлтэй зээл тий ажлын байрыг дэмжих тийм төслийн зээл авсан байгаа. Тэр нь болохоор зэрэг бас яг энэ нөгөө хямралын үед бол бас нилээш төршиг болсон. Манай цаг цуврал нэвтрүүлэг маань Давкас гоо сайхны салон дээрээс үргэлжлэн та бүхэндээ хүрж байна. За тэгэхээр таны хувьд яг энэ маникюрийн чиглэлээрээс хэддэг чилдэг үйл ажиллагаагаа явуулж байгаа юм байна. Миний хувьд гэх юм бол 2016 оноос эхлээд маникюрийн ажлыг хийгээд өдөө өртөл хийж байгаа. Хөдөлмөр халамжуулахны газрын хөдөлмөр одоо эрхлэлтийг дэмжих төсөл хөтөлбөртөөс хамрагдсан байна шүү дээ. Энэ талаар тэгэхээр хөдөлмөр халамж үйлчлэхний газрын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөлд хамрагдаад тэгээд тэр төслийг маань дэмжиж 3 сая төгрөгийн тэтгэлэг зээл авсан. Тэргээрээ салоноо төгчөөлээд тэгээд одоо үйл ажиллагаагаа явуулж байгаа. Энэ зээл нь болохоор зэрэг бас биднэрт бас айгүй их ашигтай. Одоо ингээд зээл ингээд хүссэн хугацаанда хийчихнэ. Тэгээд ямар ч хүүгүй. Тэгээд биднес ингээд дэмжсэн тэр хамт олонд бол маш их баярлж байгаа. Тэр авсан мөнгөөрөө бид нэр одоо ингээд салоноо төгчөөлсөн. Тэгээд үйлчлүүлэгчтэй ажиллахаар 5 дахьтай газар авч байгаа. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөл хөтөлбөрт 2 сая төгрөний зээлд хамрагдаад зэрэгээр материалуудаа өөрчилж шинжилсэн. Тийм. За тэгэхээр бас яг энэ өрчний чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүс байна. Бас энэ хүү зээл бас нэлийн хамрагдаж бас цаа одоо нэг үйл ажиллагаа явуулахад хэрэгтэй хэрэглэгдэхүүн материал болон бас тануд хөрөмжүүдэд авдаг гэсэн байгаа. Тэгэхээр бас энэ хүү зээл мэн одоо бусад зээлүүдээс бас юугаар одоо баталтай ялгаатай байна вэ? Хүү төлөхгүй хүүг үзэлэнд хамрагдсаж байгаа байхгүй юу? Аа. Мөн бас нөгөө төлөлтөө бас өөрийн дураараа хүслэр хийж болдог гэсэн тий. Тий болно. Ерөөсөн 3 жилийн хугацаанд дураараа өөрөө тий өөрийнхөө боломжийг харж аваад боломжийг ашиглаад ингэж төлж болох тийм боломжтой. Ямар нэгэн үйлдвэрлэл үйлчлэгээ явуулж эхлэхэд бас л хүнд бол хамгийн гол толгомдох асуудал санхүүгийн асуудал байдаг тий. Тэр энийгээ бас хэрхэн шийдвэрлэв? Ноднө. Хөдөлмөр халамжийн гэлцээс зээл авсан. Төсөл хүчиж өгөөд 2 сая 500 грам би бага материал авсан. Нэг ойлгомж шаас. Одоо бүтэн жил ингэ хийж ин материалаа. Ерөнхийдөө нөгөө хүүхүү юм болохоор янзын гоё хүнд дэмжлэг болдог. Эргэн төлөлд нь бас хэрхэн хийгддэг юм бэ? Эргэн төлөлд нь өөрийнхөө дураар юм билэ. Ингээд сар сарда хийгээ явсан ч гэл болно. Авлиралдаа нэг хийсэн ч гэл болно. Хувь хүн яг хэдий үед орлоготой байна, боломжтой байна тэр үедээ хийгээ явчих болно гэдэг юм билэ. Энд яг одоо яг та ямар гутлаас урлаад байж гэнэ вэ? Эднэр бас яг одоо гаргалаашнууд юм уу да одоо хүчээгийн углаашнуудыг харчаад за одоо ин арсан юм хийя чийг татахгүй гэж бодогдоод одоо би өөртөө хүртэл энэ хүртэл хийгээд өмссөн шүү дээ ийм готл ингээ хийгээд өмссөн биш тэгэл ерөнхийдөө углааши ойр тутныхын ч гэсэн одоо дулаанд углааш хэрэгтэй байна л углааши гэдэг өгөөж гэл тэгээд ямарсан да одоо захиалгатай углаашнууд ингээ хийгээд тавьцаад энд бас яг
Тэгэхээр хэлтгүй бас цүнх хийгээд цүнх мөнгө тий. Цүнх хийгээд ингээд ийм цахиалгаар ийм цүнх хийгээд өгөөч гэж зургийг нь бариад ирсэн хүн. Тэгээд за би хийгээд өгөө хийгээд өгье. Та 2 хоногийн дараа яриад авчих гэтэл гэсэн ийм нэг цүнх хийлээ. Ерөнхийдөө ингээд аваад ирсэн зургаар нь бол цүнх гутал шээшиг одоо бүх юм хийж байгаа. Манай цаг цорол нэвтрүүлэг маань үргэлжлэн модны эдлэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг цех терэс бас та бүхэндээ хүрж байна. За тэгэхээр таны хувьд одоо яг энэ модны эдлэлийн чиглэлээр үйл ажиллагаа хэзээс явуулж эхэлсэн юм бэ? За ер нь манайх бол хаяг реклам чиглэлээр ерөнхийдөө бол үйл ажиллагаа явуулж байгаа. Одоо ингээд модны эдлэл одоо сүгнэрийн чиглэлээр нэг 4-5 дахь жилдээ ажиллаж байна да. Тий. За энэ сүмнэрийн бас зах зээл эрэлт хэрэгцээ нь бас хэр байна вэ? Яг ямар ямар сүмнэр өгдөг бас гаргаж үлдэрлэж байна. Яг Баян онгорт үйлдвэрлэв гэсэн чиглэлтэй л тэгээ Баян онгорынхоо газрын зурагтай одоо лого одоо тийм цаг тэгээ бас нэг сэлбэртэй гэрмэр тийм хөл юм анах хэдин да. А тэгэхээр бас энэ тоног төхөөрөмж бас хаанаас оруулж ирсэн тий? За энэ манах 2010 онд урдаас оруулж ирчихсэн. Аймагтаа анх эхэлж нөгөө гэрлийн аяг хийх зорилттой. Тэг гэрлийн аяг нэг чиглэл. Цэллод нь самбар. Тиймэрхүүл зорилттой. Болж байгаа нь одоо 10 жил үйл ажиллагаа явуулчлаа тоо. За сүүнэрийн чиглэлээр үйл ажиллагаагаа явуулаад 4 жил болсон байна гэж байна шүү дээ тий. Тэгэхээр бас яг үйлдвэрлэл аливаа нэгэн үйлдвэрлэл үйлчилгээг явуулахад санхүүгийн асуудал гэж байдаг. Энийг бас хэрхэн шийдвэрлэж авт юм бэ? Энэ хөдөлмөр алхамжийн хилцээс яг хэрэгцээтэй үед бас 3 сая төгрөгийн зээл 2018 онд авсан. Цахилгаан багчнууд жижиг тийм тоног төхөөрөмжүүд авсан. За манай цаг цорол нэвтрүүлэг маань үргэлжлэн дунд цахийн цагаан дэрэн тасгаас та бүхэндээ хүрж байна. За тэгэхээр энэ одоо цагаан дэрнийхээ энэ үйл ажиллагааг бас хизэнээс явуулж эхэлсэн юм байна тийм ээ. А 2013 оноос 19 оны хүртэл төрөөсөн байранд үйл ажиллагаагаа явуулдаг бас. А 19 оны 3 сараас өөр ажлын байртаа болъё гэдэг хөдөлмөрийн хилцээ өргөдөл гаргасан. Аа тэгээд намайг дэмжээд би хөдөлмөрийн хилцээс ажлын байрыг төгөрг авсан. Таны хувьд яг ямар ямар одоо цагаан эдгээр ямар ямар зүйлсээ боловсруулан гаргаж байна? Одоо ерөнхийдөө сүнс хүм бүтээгдэхүүнээр ямар л бүтээгдэхүүн гарна тэр бүгдийг л үйлдвэрлэж байна. Энэ хүү төсөл хөтөлбөрт хамрагдаад хичнээн хөгний бас санхүүжилт авсан байна. Ерөнхийдөө нэг 15 сая төгрөгийн ажлын байрыг барьсан. А тэрнээс би 3 сая төгрөгийн хөдөлмөр халамжийн гэлцээс авсан зээж. А гэтээ хүүхэн болохоор амжиргаанд маш их чухал байгаа. Би ч одоо үндсэндээ 13 оноос 19 оны хүртэл төрөөсөн байр төрөөслөхөд одоо би жил бараг 4 сая орчим төгрөгийн төрөөс төлдөг байсан байна. Одоо тэр манд бүр одоо ингээд шийдэгдсэн болохоор би одоо хөдөлмөрийн гэлцээ энэ хамт олон одоо цаанаас ирж байгаа энэ санхүүжилтэд маш их баярлж байна. Хөгжлийн бэрхшээлтэй хуваар хөдөлмөр эрхлэгчдийн үйл ажиллагааг дэмжин 2017 онд 34 иргэнд 48 сая төгрөг, 2018 онд 26 иргэнд 40 сая төгрөг, 2019 онд 29 иргэнд 45 сая төгрөгийн иргэн төлөвлөдөх нөхцөлтэй санхүүгийн дэмжлэг олгожээ. За манай цаг цорол нэвтрүүлэг маань үлзийтийн одоо бумптын ногоон эдл бадраас та бүхэндээ үргэлжлэн хүрж байна. За тэгэхээр бид хөдөлмөр халамж үйлчилгээний газраас за 3 жил дарааллан одоо бүлгийн зохион байгуулалтанд хамрагдаж ногоо тэрдэг хэрэгцээтэй асуулцаад байна. За танд өнөөдөр мэндийг хүргэе. За тэгэхээр яг энэ хүү талбай дээрээс хэдэн жил дарааллаж одоо ногоогоо тарьж байна. За мөн тэгээд цаанаас нь та бүхэн тасаа юуг нь хангалттай өгд юм бэ? За энэ талбай дээр одоо 3 жил энэ хөдөлмөр халамж үйлчилгээний хэлцээс болж байгаа ногоо өрх нэртэй анхлах зохион байгуулагдсан. 16 хүнтэй зохион байгуулагдаад энэ талбайг одоо талбайд ногоо тарьж байна. Одоо анх эхлээд ногоо тарихад энэ бүх энэ тор мор энэ мод мод энэ бүгдийг авч гүсэн. Энэ нэг одоо торжуулж энэ хашаа мшиг нь бүгдийг хатгаж бид нар яасан л да янзалсан. Тэгээ одоо 3 дахь жилдээ гэн тарьж байна. Одоо жил болгоомд хөдөлмөр халамж үйлчилгээний төлөөс одоо энэ 3 төрлийн ногоо тарьж байгаа. Төмс, манжинлуу энийн одоо цаанаас нь өрсөлдөг бүх юм энүүд бол цаанаас нь хийгдэгчтэй. За ер нь бол яг бэлэн газар дээр ирээд өөртөө ногоогоо зөвхөн услаад, арчлаад ургуулах үйл ажиллагаа үү? Тий, услаад ургуулаад ургуулах л үүрэгтэй. Тэгээ ургуулаад намар хурааж авдаг. За намар яг одоо ингээд бүлгийн хүмүүс маань хичнээн тооны бас ногоо хурааж авч байна. За үнийг юм бас хэрхэн зарж барлуулж амжирлах уу да нэмэр олгож байна. За эхний жил өнөө 16 хүнтэй байсан болохон нэг тоон орчим төмс авчихсан.
Нэг хүн. Тэгээд бид тоон төмсөн мал хоноос өгөөд нэг 10 гарбан мал болгоод нөгөө малаа. Одоо мал нэг 3 жил болоход нэг 20 гарам малтай болж байгаа. Дайлчлаар яг энэ хүн энэ хөдөлмөр халамжуулахын газраас энэ хэрэгжүүлж байгаа ногоон үр хийх төсөл бас яг таны амьдралд хэрхэн нөлөөлж байна? За миний амьдралд бол одоо нөлөөлгөө яах вэ? Яагад бол би одоо хүнснийхээ ногоог худалдаж идэхгүй байна. Намар хурааж аваад нөгөөтгөө 12 сараас одоо 1 сар хүртэл баг одоо би хүнснийхээ ногоо худалдаж авахгүй энэ хурааж авсан ногоог хүнснээ хэрглэж байгаа. Энэ хөшөөнд ороод ногоо тариад 2 жил болж байна миний хувьд. Газартаа харцснаас хойш миний амьдрал хамаагүй дээшилж байгаа. Тэгэхээрээс 3 жилийн хугацаанд яг барагцаагаар таас хичнээн тоон ногоо, намар алган хичнээн тоон ногоо хурааж аваад төрийг одоо хэрхэн зарж борлуулж бас амьдрах удаа хэрэглэв. За энэ 3 жилийн нөхцөлд хувьд бол би төмсийг би нэг 2 тоо шахуу төмс хурааж авсаа. Манжин бол би нэг бараг 500 хил төм манжаа хурааж авсан. Тэгээд миний тэргээрэн бол би өцгсөл худалдаандаа сууж зарсан. Хөдөө малчид байдаг. Малчиддаа бас өгч зарж борлуулж амьдралаа салгалж байна. Би энэ төсөлд одоо 3 жилийн ажиллаж байна. Ногоо тавьснаас амьдрал ахуйд бол нилийн нэмрэгдэх. Би өөрөө хөгжлийн бэхжээлтэй тий хажуугаар нь ногоо тариад үр хөвгтүүд ах дүүнтэй нэм сэтгэв болтох. 25 өнөөс чинь багалж 7-8 хөгжлийн бэхжээлтэй ирээд байгаа. Хичнээн тон ногоо бас та яг хурааж авж байна. Төрийн бас цэрхэн зарж борлуулж байна. Мал залаар хөдөөнийхэн бол аавна. Тэгээ ногоо хураагаад ирэхэд зэрэг мал арч ам сага идэгэр ч аавна. Тэгээ мөг төргөөр өрч аавна. Ер нь нөгөө ирүүл газар тайж байгаа болохоор хүмүүслэх дуртай. Ахмад иргэдийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд хуваарийн бизнес эрхлэгч Ахмад иргэдийн үйл ажиллагааг дэмжин 2017 онд 6 Ахмад иргэнд 12.5 сая төгрөг, 2018 онд 10 Ахмад иргэнд 15 сая төгрөг, 2019 онд 18 Ахмад иргэнд 24 сая төгрөгийн иргэн төлөгдөх санхүүгийн дэмжлэг олгожээ. Тэг би энэ халамжийн төвд одоо өөрөө нэг ажлын байртай өөр хангашаанд тэгээ тодорхой хэмжээний можаны элдв төрлийн багж байдаг л да. Тэгээ тэрүүндээ бас тэргээ одоо байнгын ажилтай байхын тулд бол бас нэг найз нөхөдтэйгоо нээж жагаад нэг төсөл бичихсэн. Энэ санхүүгийн ахмад насны санхүүгийн дэмжлэг амрагдах талаараа тэгсэн чинь над сайд төрний одоо эргэн төлөгдөх нөхцөлтэйгээр мөнгө олгож өгсөн. Тэгээд тэр мөнгөөр одоо бид нар бас тодорхой хэмжээний дутагдaltaй багж тоног төхөөрөмж шууд одоо энэ юм бол шууд материал багцанд ингэж тараагаад ерсэн шууд сая төгрөндөө дөрвөн бол авсан тий. За тэгээ энэ багж одоо тоног төхөөрөмж одоо материал аваад одоо тэгээд нөгөө авсан зүйлээр юм бол нөгөө мөнгө доктор гэж нэг манай нэг өндөр настай хүн байгаа. Тэгээд тэр үнтэйгээ нээлж байгаа хоёулаа тэгээд гэр бүлийн хүмүүс оролцсон шүү дээ. Тэгээд одоо тодорхой хэмжээний юм хийж одоо бас маш их хэрэгтэй дэмжлэг болсон гэж бодож байгаа. Би ер нь нөгөө суур өмнө нь бол одоо тийм ужааны үйл ажиллагаа хийж голдуу гэрийн хаалга багнаж байдаг юм уу одоо гэр ахын холбогдлотой юмнууд тийм сэдвэртэй авдар ийм их юмнууд хийдэг байсан. Одоо энийг бол бас намайг дамаа манай нутгийн галуу талын усууд бол нэгэн сайн мэддэг учраас бол голдуу захиалгаар өгчмөн нөгөөдх нь бол одоо за ер нь захтаар бол нэг хааныг борлуулна голдуу одоо хөлөө захиалгаар өгөөд одоо нөгөөдүүд нөгөө хүмүүс маань одоо голдуу тэр мал төөхөө дээр надаас аваад тодорхой хэмжээнд одоо үр цахиалах тавэ. Тэгээд өрхөө үйлдвэр ихэрдэг өндөр настан байна. Хөдөлмөр халамжийн үйлчлэгээс цагаан эдээ боловсруулах чиглэлээр юу төсөл өчөж ин сая төгрөгний юунд иргэн төлөгдөх хөөгөө сая төгрөгний санхүүжилт авсан. Авснараа тэгээд манай өрхийн 3 гишүүн болон надаас бараа материал хийсэн бүтээгтүрийн хурлалдаж авсан худалдан авагчид үр шимийг хүртхий. Манай өрх 3 гишүүнтэй. За тэгээд сая төгрөгөөрөө арц, өр мөндөс, сүү, үлсэн сахар тийм юм авсан л да. Тэгээд тэрийг
авсан юм дээр чигэрн зарахгүй бас боловсруулна. Арцараа ааруул хийн өрмөн болохоор шаардсан гаргаж шаардсан зарж дос сайлж хүмүүст өртөө дэлдэ. Тэгээд тэрний гам боловсруулахад бас сүү цагаан идэгэн тараг болгоно. Бас сүүгөө хөрвж өрмийн авна, эцгийн хийн башлаг хийн. Баран бус судалтны төв хайлын өргөтгөлд Монгол дээл торговс бараа зардаг хөдлөм нийгэм халамжийн сангаас өндөр насны дэмжих хөтөлбөрт 3 сая төгрөгийн одоо төсөл бичиж өгөөд 1,500 мянган төгрөгийн нь бол авсан. 1,500 мянган төгрөгөөр одоо нэг аялын машин авсан. Олдод үлдээлт нь эргэлтийн хөрөнгө болох бүс барааг авч ажиллаж байгаа. Тэр хүүхүү зээл авах гэдэг чинь бид нарт асар их хөнгөлтэй шүү дээ. Бид нар ч одоо энэ банк санхугаас бизнесийн 2% хувьтай зээл авалт ер нь ажил үүргээ явуулж исэн. А энэ төсөлт бол хамрагдаад хүүхүү зээл гэдэг бол бидний одоо ачаанд бол маш их хөнгөлт үзүүлж байгаа. Иргэн төлөлттэй хугацаа бол 2 жилийн хугацаа та. Эхний сард эхний жил бол одоо иргэн төлөлтгүй юм билээ. Тэгээд сүүлийн жилд нь уйлрал 255 мянган саасар ингээд төлөх юм. Төр засгаас авч байгаа энэ ахмад насны дэмжигчийн хөтөлбөрт бол одоо бас их л баярлж байна. За энэ арга хэмжээнүүдийг одоо яг багцлаад 4 жилээр наваад үсэх юм бол ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн санхүүгийн дэмжлэг арга хэмжээндээр үндсэндээ 785 орчим сая төгрөгийг зарцуулсан байна энэ 4 жилд. За хөгжлийн бэрхшээлтэй иргэнийх гэхдээ одоо нэг 300 орчим сая төгрөг. За малчтын хөдөлмөр эрхлэлтийн санхүүгийн дэмжлэг дээр гэхэд зөвхөн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаар дамжуулж 585 орчим сая төгрөг. За үүн дээр орон нутгийн одоо хөгжлийн сангаас зориулаад жил бүр 100 сая төгрөг тавьж өгдөг нийтдээ 985 сая орчим төгрөгийг одоо малчтын хөдөлмөр эрхлэлтийн дэмжих хөтөлбөрөөр зарцуулсан байх жишээ тий. За нийтийг хамарсан эдгээр арга хэмжээний одоо дүнд бол заавал одоо байнгын болоод төр ажлын байранд одоо иргэд зуршлагдсан байх хэрэгтэй байдаг. За төсөл хөтөлбөрийн хүрээнд бол нийтдээ одоо жилдээ нь бол нэг 5,000 орчим хүмүүс энэ 4 жилд одоо зуршлагдсан юм дүн мэдээ байдаг. За нийтийг хамарсан ажилд бол яг давхарсан тоогоор бол жилдээ нэг 500 орчим хүн гээд тэгээд 4 жилдээ нэг 2,000 орчим хүн бол нийтийг хамарсан ажил арга хэмжээгээр зуршлагдсан байх юм аа. За төсөл хөтөлбөрт маань хүмүүс бол нэлээд одоо мэддэг их хамрагдахыг хүсэж байгаа. Ялангуяа орон нутгийн одоо бизнес эрхлэгчдийг бид бүхэн бол ер нь одоо гарааны бизнесээс нь ахуулаад бизнесийн одоо бизнесийн доктортой эрхлэх хүртэл нь бол өрсөлдөхийн одоо хөрөнгө нөөц болцоон тулгуурлан бол дэмжиж байж байгаа. За энд жилдээ нэг яг байнгын ажлын байранд бол нэг 200 орчим хүн бол төсөл хөтөлбөрийн хүрээнд зуршлагдаж байгаа. Ингээд нийт 4 жилээр аваад үсэх юм бол нэг 800 орчим хүн байнгын ажлын байранд төсөл хөтөлбөрийн хүрээнд зуршлагдсан дүн мэдээтэй байдаг. Манай цацуурал нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаараар бид Баян Хонгорын аймгийн хөдөлмөр халамжуулахууны газраас хөдөлмөр эрхлэлтийн чиглэлээр зээл тосломжит хамрагдсан аж ахуй нэгж цэхүүдийн төлөөлөл болсон хэсэг хүмүүсийн үйл ажиллагааг та бүхэндээ танилцууллаа. Нэвтрүүлэгтээ хамтдаа байсан үзэгчдээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр иргэн уулзлаа түр баяртай.